This morning we're going to have a look at some stories in the book of Daniel. За өнөөдөр бол би Даниэлийн номноос Даниэлийн түүхээс ярих болно. Okay, I'd like to begin. What is the difference between a thermometer and a thermostat? За юуны өмнө надад нэг асуулт байна. Цаг агаар хэмжигч болон одоо халуун сав тийм эсвэл хөрөгч агаар хэмжиж байгаа юм. Ямар ялгаа байдаг вэ? За бид нар бүгдээрээ бол одоо термометрийг мэднэ тийм үү? Okay. Халууны шил. When the temperature goes up, the thermometer goes up. За тэр яа хүүхдээ ингээд цаг агаар дулаараад ирэхдээ яа тэгвэл термометрийн нөгөө улаан тэр нэг шингэн ингээд дэшээ яваад гэдэг тийм. Okay, if the weather turns more cool, the thermometer also goes down. Хүүтрээд ирэхдээ доошоо буугаад эхэлдэг. Okay. The thermometer, it just shows whatever the environment is. Термометрийн гол зорилго нь юу вэ гэхээр одоо цаг агаар ямар байна, хүүтмээр нь халуун байна уу гэдгийг мэддэгдэх үүрэгтэй. Okay, a thermostat is different. За тэгвэл термостат буюу одоо юу гэхээр ганцхан одоо хэмжээнд нөгөө нэг цаг агаарыг барьчдаг. Одоо хүүтэн бол хүүтэн, нэг бол халуун бол халуунаар барьчдаг. These electric heaters have thermostats in them. За тэгэхээр одоо жишээ нь энэ тийм кондишнер энэ бол бас дотроо термостаттай. Юу гэхээр яг ингээд цаг агаарыг тодорхой хэмжээнд барьж байгаа. Okay. So if we wanted more heat, we turn up the thermostat a little bit more and it will generate the amount of heat. Хэрвээ өрөөгөө дулаахан болгох гэх юм бол бид нэр жоохон юуг нь нэмжиж болно. Градус нь гэх юм бол өшөө халуунаар үлээгээд. And if it gets too hot, we turn the thermostat down and it'll bring the heat down to that level. Халууныг бууруулъя гэх юм бол жоохон юу яачин? Градусыг багасгах чинь гэх юм бол халууныг бууруулчдаг. Okay, but a thermometer will only measure whatever the temperature is. За тэгвэл одоо ялгаар багш гэж байна тийм үү? Термометр яадаг гэвэл одоо гадаа ямар халуун байна тэрийг л үзүүлдэг. Now, today we're going to look at two different types of people. Тэгвэл өнөөдөр бид хоёр янзын Христ итгэгчдийн талаар ярих болно. Okay, we're going to look at thermometer people. За термометр хүмүүс гэж бас байдаг байна. And we're going to look at thermostat people. За тэгвэл термостат гэдэг тийм хэлбэрийн тийм маягийн хүмүүс бас байдаг итгэгчнэр. And then you can decide which sort of person are you. За тэгээд одоо аль тийм үү категорид нь багтмаар байна. Та тэр болгоны одоо дотроо бодороо шийдээрэй. I see today there's quite a few young people. За би одоо энд одоо мэдээ хэдэн залуу хүмүүс байгааг харж байна. As well as of course older people too. Бас мэдээж хэрэг дунд насны хүмүүс бас байна, ахмад насны ч хүн байна. Okay. And I want to encourage each one of you. In your hearts, you decide what you are going to do. За тэгвэл одоо би энийг та бүхэнд одоо нэлээд онцлог хэлмээр байна. Та бүхэн өөрсдөө зүрх сэтгэлдээ өөрийн гэсэн шийдвэр гаргаад түүнийг яг дагаж яваарай. You don't have to follow what the crowd is doing. Хин нэгэн хүн одоо найз нөхөд чинь эсвэл орчин тойрны чинь хүмүүс ямар шийдвэр гаргаж яаж явах нь бол хамаагүй. Энийг битгий дагаж тэг одоо урсгалыг дагаж бусдыг дагараа. I was speaking with a Mongolian lady one time. Би нэг удаа Монгол эмэгтэйтэй ярилцж байсан. And she had some daughters. За тэр хэдэн охтуудтай тийм хүн байсан. And one was in Taiwan and one was in another country. За нэг хүүхэд нь Тайванд суралцдаг, нөгөөх нь бас өөр нэг улс орнд суралцдаг байсан. And this lady said to her daughters, "Don't rush to come back to Mongolia." За тэр эмэгтэй бол охтуудаа ингэж хэлсэн. Монголд ирэх гэж яагаад хэрэггүй шүү гэж хэлсэн. Now the reason was not because money is better overseas. That was not the reason she told. За тэр эмэгтэйгийн өөрийнх нь одоо тэгж хэлсэн шалтгаан нь болохоор гадаадд мөнгөтэй Монголд мөнгө баг байна гэсэн утгаар бол хэлээгүй. Instead she said something interesting. За шал өөр утгатай хэлсэн мэн их сонирхолтой. She says nowadays in Mongolian society young people are not so good. Одоо өнөө цагт Монголд одоо залуучууд бол нэлээд буруу зам руу ороод байна. She says there's a lot of alcohol, smoking, drugs, sex. All of these things are now happening here in Mongolia. За янз янзын одоо зам байдлын доголдол залуучуудын дунд их гарч ирлээ. Арих тамхи байна, хар тамхинд хүртэл автагдж байна. Тэгээд янз янзаар бие үнэлэх гээд залуучууд ер нь айгүй тийм
эвгүй зүйлийг одоо Монголд хийж эхэллээ. And she says, Mongolian young people are losing their self-control and just doing all sorts of bad things. За Монголын залуучууд бол одоо ёс зүй, ёс суртахуун гэдэг юм алдаж эхэллээ. Муу муухай юм бол их дэлгэрч जैन тийм учраас бити ирээ гэж. And so because of that reason, she did not want her daughters to come back very quickly from overseas. Тэгэхээр октоудаа хүрчээд одоо тэр үеийнхээ хүмүүсийг дагчихгүй гэж айсан учраас тэр эмэгтэй бити ирээ гэж одоо хэлж ээжээ. Okay? You people here are Christians. За энд байгаа улсууд бол Христ итгэгч хүмүүс байгаа. Okay? You don't need to follow what the rest of society is doing. Тэгвэл биднэрт бол нэг давуу тал байна. Юу гэхээрээс бид бол Бурхны зарчмыг хуулийг ойлгодог мэддэг учраас бид бол гадаа хүмүүс юу хийж байгааг бол дагах одоо шаардлага байхгүй. Okay, you don't have to be thermometer Mongolians, just follow what everyone else is doing. За ингээд бид бол тийм термометр маягийн тийм хэлбэлцсэн зам байдлыг одоо авч одоо гаргаж хүмүүс одоо юу хийж байгаа ямар байна гэдгийг бол дагах шаардлага байхгүй. Instead, you should be thermostat Mongolians who decide, hey, we're not going to follow those bad things. We're going to do what's right. За тэгвэл термостат маягийн тийм зам байдлыг гаргах. Өөрөө юу хийхээ шийдээд бусдыг дагахгүй. Тийм байдлаар одоо өөртөө шийдвэр гаргаж. Okay. Mongolia needs more Daniels and his friends. За одоо мэдээж хэрэг хэцүү цаг үед бол Монголд бол илүү их Даниэл маягийн хүмүүс, түүний найз маягийн тийм хүмүүс хэрэгтэй болсон байна. Of course, not just Mongolia, but every country needs people who will stand for what is right and do what is right. За мэдээж хэрэг энэ бүх одоо юм бол ганц Монгол тохиолдод байгаа юм биш. Дэлхийд ихэнд айгүй олон оронд бол маш их хэцүү хүнд цаг үед ирсэн байна. Тэгэхээр тэр улсуудад ч гэсэн өөр бусад оронд ч гэсэн Даниэл маягийн зам байдал бол одоо хэрэгтэй байна. Okay. Sometimes when we are with our friends, it is so easy to just follow what they are doing. За заримдаа бид нар одоо ингээд найз нөхдөдөө цуг байж явах. Найз нөхдийнхөө хийж байгаа зүйлийг дагна гэдэг бол айгүй амархан байдаг. Okay. However, even though it's sometimes hard to say, well, no, I'm not going to do that, God would have us do the right thing. За гэтэл одоо найз нөхдийн одоо хийж байгаа зүйлийг дагах биш те. Муу зүйлийг дагах биш. Харин үгүй гэж те. Өөртөө одоо өөрийн гэсэн бодолтой байна гэдэг бол бас мэдээ зориг шаарддаг. Хэцүү. I remember when I was working for the government finance agency in Australia. За одоо би одоо Австралид байхдаа улсынхаа тийм төрийн байгууллагад ажиллаж байсан. Тэр нь бол санхүүгийн тийм байгууллага байсан. Okay. And sometimes I would go out with my work friends when they went out to go drinking and socializing to a hotel or something like that. Or bar. Yeah, bar, yeah. За тэгээд тэр төрийн байгууллагад ажиллаж байхад бол яа гэвэл найз нөхөд маань бүгдээр гарын явын одоо сайхан юу 6 цэнги гэдэг байсан. Тэгээд баар ч юм уу, зочдууд ч юм уу тиймэрхүү газар очиод нэлээд аригтаар сууж цэнгэдэг байсан. Okay, we just went socializing sometimes after work. Ажил тараа заримдаа иймэрхүү байдлыг бол манай цог ажилтдаг хүмүүсд нэлээд хийдэг байсан. They were all drinking alcohol. Тэд нар бүгдээрээ одоо арих уудсан. But I was Seventh-day Adventist Christian. I did not drink alcohol. За би бол одоо додоттой адвентист юм явдаг. Христ итгэгч хүн учраас арих ууддаг байсан. And sometimes I say, come on, Paul, just have one drink, it won't hurt. За найз нар маань тэр үед бол юу гэж хэлдэг байсан гэхээрс Пол чи одоо нэг ганц хондог уучрыг яагаад байгаа юм бэ? But I would say, no, I'm not interested. Чи ганц хондог уугаас огтчихгүй мэдээж та уучаач та гэдэг байсан. Тэгээд би болохоор уучлаарай. Надад үнэхээр тийм сонирхол авах гэж хэлдэг. Okay, I've come to enjoy our time together, but I don't need alcohol. Би найз нартайгаа баярлж цэнгдэг байсан. Тэдэртэй хамт сайхан юу яадаг гэсэн. Цагаа сайхан өнгөрөөж чаддаг байсан. Гэхдээ бол би уухгүй гардаг. Okay, and of course, they would still drink alcohol. Мэдээж хэрэг манай тэр найз нар бол архиа усаар байсан. Okay, but sometimes I didn't go, especially on a Friday night because it was Sabbath. За ялангуяа тавтахын өрөө бол би явдаггүй байсан. Яг л шаббат өдөр эхэлж байгаа учраас би тавтахын өрөө бол найз нөхдөдөө цэнгэхээр явдаггүй байсан. So I couldn't go out with them, of course. Мэдээж хэрэг яаж одоо шаббат болны ариун өдөр эхэлж байгаад би бас зугаалаад тэр арихтаар сууж байгаа найз нартайгаа явж чадах. Okay, but then sometimes the next morning I would hear about these terrible stories that happened the previous night. За тэгээд ингээд хагасаа бүтэн сайд нь би ингээд найз нөхдөд
одоо ярилцахтай тэндээс бол нөгөө 5 дахьынхаа оройн одоо ямар юм болсон бэ гэдэг талаар нэлээд түүх сонсдог. Okay, some of them drank too much and they did very stupid things. За ингээд мэдээж хэрэг согтсон хүмүүс ямар ойлгохтой юм бэ? Янз янзын юм хийсэн болох сонсогддог байсан. And everyone in the office is talking about it. За тэгээд одоо нэг өдөр нь ажилдаа ирэнгүүт нөгөө хүмүүсийнхээ одоо түүх юу гэдэг нь паянгийн одоо ярьж өгнө. And then some people are very shamefaced. Зарим нь болохоор ингээд учиргүй ичдэг байсан тэрийг сонсоод. Because what they did the previous night. Тэгээд тэр нөгөө Цингсэн оройн одоо юу хийснэ сонсоод эндээс бол учиргүй ичдэг байсан. And I often wondered, how come these things never happened when I went out with them? Гэхдээ заримдаа би юу гайхдаг байсан. Гэхдээ чи би энэ найзтайгаа зарим өрөө бас ингээд цуг яваад цэнгдэг. Гэхдээ бид нар чи ийм хийдэггүй шүү дээ. Яагаад ингээд намайг байхгүй дандаа ийм хийчихэд идэг юм бол. Of course, when I went out with them, they still drank some alcohol. Надад явж байхдаа тэд нар бас архиа уудаг. But they never did stupid things. Тэд нар гэхдээ янз янзын асуудалд уулна ордоггүй. Okay. And then one day I realized what was happening. Тэгээд яагаад ийм байдал үүсэх юм болоо гэдэг нэг өдөр би ойлгосон. Okay. When I went out and I said, no, I don't want any alcohol. За тэгээд нэг өрөө би бас ингээд найзтайгаа цэнхээр гарсан. Тэгсэн чинь би бас хэлсэн. За би яг уухгүй шүү гэсэн. I noticed that some of my friends, if they didn't want to drink so much, they would say, no, I don't need any more. I've had enough. За тэгээд ингээд хүмүүсийг ингээд хараад байсан чинь нэг нь ч юм уу те нэг хоёр нь ч юм уу ерөөс арих уухгүй гэдэг ингээд суучих те нөгөөдөл нь яадаг вэ бас ингээд бие барай их уухгүй баг уугаа тэгээд би боллоо гэдэг ичээд те нөгөө уудгуунаас ичээд тэгээд бодоод байхаар харсан. Okay. So because I was not drinking, they had the courage to not drink so much. When they knew they had enough, they would stop. За тэгэхээр энд нэг арих уудгүй хүн байгаа учраас тэр хүний нөлөө яаж юм гэхээр тэр дунд бас явж идэв. Зарим усууд нь нөгөө уухгүй байгаа хүнээсээ санаан зовоод эсвэл за би одоо боллоо гэхдээ хажууд уухгүй хүн байгаа учраас зөрөгтэйгоо за одоо болсон гэж хэлж шараад байсан. But it seems like when I wasn't there was nobody to influence to not drink so much, so they would drink a lot and do silly things. За тэгээд одоо би ингээ яваагүй байхад тэнд яадаггүй нөгөөдөл маа. За хин уухгүй байгаа чинь би уугаад явах удаа гэсэн бодол байхгүй болчдөг. Бүгдээрээ ингээд би энийга дагаад уусараа бүгдээрээ яачдаг согтчдаг байжээ. Now I'm not saying that I'm a good person or better than anyone else. За тэгэхээр энд бол би бол үнэхээр сайн хүн, би бол үнэхээр бусдад одоо үлгэрчээ болдог хүн гэж өөрийгөө магтах гэсэн одоо ярьж байгаа юм биш шүү гэдгийг та нар ойлгоорой. Okay, that's not the point of the story. Миний ярьж байгаа гол зорилго бол би одоо өөрийнхөө сайн хүн гэдгийг тайлбарлах гэсэн зорилго бол биш шүү. The point of the story is sometimes if we stand firm, we can have a good influence on other people. За эндээс одоо гол одоо ойлгох зүйл маань юу вэ гэхээр бид нэр хэрвээ өөрсдийнхөө зам байдлыг хянаж чаддаг бол бид бусад нөлөөлж чаддаг юм а гэдгийг бид бас эндээс ойлгох хэрэгтэй. And so I tell you that story to encourage you that if you are in a bad situation or something like that, you still follow what's right. За тэгэхээр одоо нийт тийм масс одоо олон түмэн одоо буруу зүйлийг хийж яхад хэрвээ та одоо зөв зам дээр зогсож өөрийнхөө зам байдлыг зөв байдалд хянаж чадж байгаа бол бас бусад хүмүүс нөлөөгөө үзүүлж чадах тийм шүү. Okay, let's look at Daniel chapter 3. За ингээд Даниэл номын 3 дугаар verses 1 to 6. Бүлгийн 1-6 бүгдээрээ харцгаая. Небухадназар хаан алтан хөрөг бүтээсэн бөгөөд өндөр нь 60 тохой, өргөн нь 6 тохой байжээ. Тэрээр түүнийг Вавилоны мужийн дураагийн талд босгов. Тэгээд Небухадназар хаан өөрийн босгосон хөргийн нээлтийн ёслолд оролцуулахаар өдөрлөгчид, ноёд, амбан сайд, засаг дарга нар, жасын нэрв шүүгчид бүх мужийн захирагчдыг суулгахаар зарилэг илгээжээ. Ингээд өдөрлөгчид, ноёд, амбан сайд, засаг дарга нар, жасын нэрв шүүгчид бүх мужийн захирагчид Небухадназар хааны босгосон хөргийн нээлтийн ёслолд цуглаад Небухадназарын босгосон хөргийн өмнө зогсоцгоо. Тунхагдагч чанга дууга тунхагдан. Ард түмэн үндснүүд болон бүх хилтнүүд та нарт тушаал өгөгдсөн билээ. Та нар бүрээ, лимб, ятг, хуур, босоо ятг, баг бишгүүр бөгөөд
бүх төрлийн хөгжмийн дууг сонсмогц сөгдөн Небухадназар хааны босгосон алтан хөрөгт мөргөгтөн. Харин сөгдөж мөргөөгүй хэнийг ч болов дүрэлтсэн алтаа зоохон тэр даруй хаях болно гэлээ. Okay. За, What will you do? за маш их аюултай зарлиг байна тийм үү? Одоо яах вэ? God expressly said, never bow down to any idol. За гэтэл одоо Бурхан бол одоо бүр эхнээс Библийн бүр эхний хуудасаас хэлсэн байгаа тийм. Ямар ч хуурамч шүтэн бүү мөрөг гэж хэлсэн байна. But the king has a different idea. За гэтэл одоо нөгөө төрний хаан маань ямар одоо санд гаргасан байна. The king says, you bow down to the idol. За одоо миний одоо бүтээсэн энэ одоо хуурамч шүтэн хөрөг рүү одоо мөргөө гэсэн ийм зарлиг гаргаж. And to encourage you to bow down to the idol, look at the furnace. За хэрвээ үгүй бол тэнд галтаа зовх руу хаяа шүү дээ гэж хэлсэн. Okay, we will not use wood or coal for the furnace. За бид нэр бол одоо тэр галтаа зовхондоо зүгээр нэг мод шатаахгүй, жилийн нүүрсийг шатаахгүй. We will use you for the furnace if you don't bow down. За хэрвээ одоо энэ галтаа зовх шүтэнд одоо мөрөхгүй юм бол тэр галтаа зовхны төлшин хэн байх вэ? Та нар байх болно шүү гэж хэлсэн. So you look at in one direction, there's the idol. За ингээд та нар ингээд нэг тийшээ харахад тэнд гуравч шүтэн байж байгаа. You look over this side, there's the furnace. За ингээд нөгөө тал руу харахад 100 байж байгаа. The king has given you a choice. За одоо ингээ хаан та нарт ийм хоёр сонголтыг өглөө. Idol or furnace? Шүтэн мөрөг эсвэл галтаа зовхоо марш. Which one will you choose? За одоо энийг нь сонгох. Okay. The ones who passed the small test also passed the big test. За тэгэхээр жижигхэн одоо шалгуурыг давж чадсан хүн том шалгуурыг ч бас давж чадна. Okay. The ones who failed the small test, they also failed the big test. За тэгвэл жижигхэн зүйл дээр одоо бүдэрсэн хүн том зүйл дээр бүдэрх нь бас гарцаа. Okay. And to me that says, hey, even in the small things of life, follow God's ways. За тэгвэл эндээс би юу ойлгох вэ? Жижигхэн зүйл дээр хүн Бурхныг одоо дагаж чаддаг байна. Because when the big things come, if you didn't follow God in the small things, you won't follow God in the big things. Хэрвээ та одоо амьдрал тохиолж байгаа жижигхэн зүйл дээр хүртэл одоо Бурхны шудраг үннийг дагаж чаддаг бол амьдрал тохиолдох том зүйл дээр Бурхныг дагаж чаднаа. Okay. Food, eating or not eating, just a small test. Хоол хүнс идж уух зүйл гэдэг бол жижигхэн шалгуур. But following God in those small tests prepared them to follow God when the big test came. Хүн бол жижигхэн зүйл дээр хүртэл одоо Бурханд үнэнч байх юм бол дараа нь том зүйл дээр ч бас үнэнч байж чаддаг. Okay. So, no matter what, follow God. За юу ч боллоо гэсэн Бурхныг дагж байгаа. Okay. There's a Bible principle that Jesus said. За Библиэлд нэг тийм мөнхийн зарчмын тухай Есүс өгүүлсэн байдаг. Okay. Jesus said, when people are faithful in little things, then God will give them big things to be faithful in. Хэрвээ хүмүүс жоохон зүйл дээр хүртэл одоо өөрөө итгэлтэй байж чадах юм бол Бурхан одоо том зүйл дээр өөрийнхөө итгэлийг өгөх болно. He also said if you're unfaithful in the little things, nobody will give you big responsibilities. Хэрвээ та жижиг зүйл дээр хүртэл одоо шудраг үнэн гэдгийг харуулахгүй бол хэн ч танд том юм итгэж өгч чадахгүй. Okay. And so here we see that the three men, they stood up and said no bowing down. За одоо энэ дээр бид одоо тэр их хатуу сонголтыг өгсөн байх төрөл гурван залуу үгүй би дагахгүй гэж одоо эсэргүүцсэнийг харлаа. By doing the right thing, all of us can be an influence for God. Зөв зүйлийг хийж байгаа тэр хүмүүс бол эргэн тойрныхоо хүмүүс байнга бүлэглэж жишээгээ үзүүлж нөлөөж явдаг юм шүү. And so it's by prayer and my wish that each one of us, including myself, will be a thermometer Christian and not just a thermometer Christian. За одоо ингээд залуутаа юу багтаа гэж бодож байгаа гэдэг. Энд байгаа хүмүүс би өөрөө ч хүртэл термостат тийм л итгэж байхыг хүсэж байна. Термометр шиг ингэж цагийн аясыг дагдаг тийм байдлаар бол амьдрахыг хүсэхгүй. Энийг одоо
бас бурхнасаа гуйна. And it all starts with making that decision yourself. Тэгэхээр таны амьдралын шийдвэр таны зүрх сэтгэл дотор л гарах хэрэгтэй байдаг шүү.